1961 оны улсын баяр наадам. Ардын хувьсгалын түүхэнд 40 жилийн баяр наадам 512 бөх зодолсноос Монгол бөхийн 30 шинж бүрдсэн их ойн одтой бөх Булган аймгийн Сайхансумын Ариад улсын начин Цэрэн 95 түрүүлж 24 насандаа улсын аварга болж, Хөвсгөл аймгийн Цагаан сумын Ариад Дархан аварга Дамдин 8 давж үзүүрлээ. Одоо Дамдин аварга Кемээрэгдэг гэж алдаршсан Жамин Дорж хоёр барилдаж байна. Хэмээ өргөдөг Жамин Дорж чинь дандаа ч өргөдөг биш, бас дардаг бөх байх нь. Байз, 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 байз. Аварга Дамдин Жамин Доржийнхан барьсан хүчээр алдуулаад өргөчихлөө. Чи аварга таасан эвгүй гисгэв. Сүүлийн хоёр бөх Дамдин аварга Цэрэн начин хоёр барилдаж наадамчин олонний анхаарал зөвхөн энэ хоёр дээр л байна. Ингэж ардын хувьсгалын 40 жилийн баяр наадмын бүхэн барилдаанд спортын сайн дурын алдар нийгэмлэгийн залуу бөх Цэрэн начин аваргыг давж аварга боллоо.